Жиго машин Фернандо 64 ганцхан үлдэж ааштай. Дэгдэн ирж бай. Нэг ч үлдээгүй. Өө, нэг ч үлдээгүй мүү? Азгүй л байна даа. Өө. За, тэгээ хусгуура. Тэгье, Ламбаг дуудчихъя. Баяжай. Ламбатай сагсгэж лайтай штэ. За. Ламбаг дууднаггүй чи өөрөө мэд. Чамд мөнгө байгаа мó? Чи одоо дэрээ. Хаанаас вэ? Ээжээсээ авчаа штэ. Ээж өгөхгүй штэ. Дэгдэ энд Фернандо. Аа, Фернандо 64 болчихсон уу? Фернандо. Ээж л та Беверли. Аа, буруу авчихжээ. Өө. Баяртай. За, мордоцой. Баячин энд хүлээж бай. Ганцаарай. Ээж гэрт хүн байна уу? Хурлаа, хачинго хаалаа штэ. За. За байж яах вэ? За, орой буцаагаад өгчих юм чи хулгай биш шүү дээ. Мөнгө авсныг мэдвэл арьсаа уулуулах байх даа. Яа, яг авах шахлаа шүү. Алив алив мөнгө. Өө, доош дарсан бол авлаа штэ. Алив өгч бай. Өө, мөнгө дуусчлаа. Би ааваас мөнгө асуугаад ирье дөө. Аав, ганц зоос байвал гооч. За байж байгаараа Бэверли. Аав энийг хочвол яг мөнгөтэй боллоо. Бернард. Норво, чи манай нөхөр хүү хоёрыг харсан уу? Гүү. Яа, яг муу. Нарва, гахта хэдэн цаас зайлах уу? Миний хүү нэг мөсөн зайлаарай. Аа, муу янз. Аа, Бэверли ата Фернандо янз. Яа. Ламбаанда өнөөдөр явж манайд очиж хоноё. Ээ, чаваас Фернандо алдчихлаа. Ээжид одоо юу гэж хэлнэ? Ер нь очиж эр хүн шиг хэрэгээ хүлээнэ. Замаа хараач. Асуудал байна уу амаа? Аа, зүгээрээ өглөө уучлаарай. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Би ирлээ. Я Өө, миний хүү яасан эрт ирж байх юм? Би Ээж нь дэлгүүр гарч ирээд хүүгийнхээ дуртай юмыг авнаа. Ээж хүү нь яваад ирье. Овоо доо миний хүү. Норвоо. За Өндөг будаа аваад хариултаар нь дуртай юм аваад идээрэй. ойлголоо ээж. Хаанаас өндөг будаа олох вэ? Миний бажмийнхан. Наашир будаа идэх үү? Май бүлэг минь. Алив ахиад гаргаач. Норвоо өндгөө шарсан уу? Аа, нэг өндөг үлдээчжээ. Алив өндөгнүүдээ хаана байгааг хэлчихье. Яа, хөл өвдөд байна. Аа? Хэдэн өндөгний төлөө амьтны аминд хүрэх нь ч бас хайшаа чим. Норвоо Юу? өндөг чинь түлэгдлээ. За одоогоо. За, намайг уучлаарай. 6 7 8. Аа муу дэлдсэн давш хүн дандаа дэлгүүр ороход л байж явах юм. Норов хулгай хийх гэж байгаа юм бах та. Муу хямдарсан байгаа шүү. Аа? Аа, зоосоо газар унагчихаж. Юу ч авалгүй дэлгүүрээс гарвал хулгай хийснийг мэдчих байх. Нэг юм аваад гарах хэрэгтэй. Жинлүүлээрээ. Хүүшээ, гү чи мөрөөрөө явж байгаа хүүхдийг яаж байна? Яана, уучлаарай. Би Норовыг мөөг хулгайлах гэж байна гэж бодоод л цогчлоо. Чиний амнаас шүлс гараад байна штэ. Чи хүүхдийг мангар болтол нь цогчлоо штэ. Наадахаас уйтаалгаж болохгүй шүү. Хөөш, зогс танхай дулаа минь. Миний дүү зүгээр үү? Тарь толгой нь гэмтээгүй үстэй. Гэмт хүн гიშгэх газаргүй шүү бүжин минь. Норвоо чи юу? Аа? Норвоо сайн тод хэл дээ. Багшаа хэдэн төгрөг зээлэхгүй ч. Уучлаарай Норвоо. Багш нь түрээсээ төлж дийлэхгүй хайртай гитараа зарах гээд л явж байна даа. Өө, хайран гитар. Өө. Аа, гитараа хэд өгөх юм? Яа. Өө ашгүй худалсан өндөг. Сайхан амттай өндөг бай шүү. Орой ахиухныг аваад ирээрэй. Хаанаас мөнгө олно Педро? Ядаж ганц умдаа уучмаар байх юм. Аа. Ганц аяр болоод ууж гайсаа. Сайхан шиг шүү. Гадай. Аа, хуучин номны үнэр сайхан шүү. Дан. Наадах чинь өнгөрсөн хагас сайны сэтгүүл биш үү? Би хүнд хэлэхгүй. Мөнгөтэй болоодог ном байгаа болов уу? Оо, тэнд байгаа лил майн. Баярлалаа. I know дан. Халелуя. Ямар олон ном бэ? Бөгжний зэн, донтолтоо хэрхэн эмчлэх вэ? Цөөвөр Достоевский, Сэг зэм, Ясны 100 жор, дэлхийн хамгийн мүлжүүртэй ном. Ахаа. Яаж мөнгө олох вэ? Гялс уншчихъя. Воу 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 воу. Чи юу хийгээд байна homie? Энийг гялс задлаад уншиж болох уу? Oh, hell no. Окей. Манайх ном зардаг болохоос уншдаг газар биш шүү. Та итгэхгүй дээ. Виктория ирч гэж. Ай, Виктор гэж чи ямар танк яриад байгаа юм чи? Интернетээс гараад байгаа. Oh my god. Алдартай загвар үүсгэж байна штэ. Манай тэдгүүрээс ном авах юм байлгүй дээ. Над ямар байгаа байх дээ. За. Би лав явж гарын үсгийг авлаа. Худлаа байлгүй дээ. Майн. Оо сайн байна уу? Дэлгүүрийн 0 хаана байдгийн бол? Энд байгаа эгчээ. Би заагаад өгье. Та надад харин гарын үсгээ өгөөрэй. Тэгэлгүй яах вэ? Дэлгүүрийн эзнийг хэн гэдэг юм болоо? Царайлаг залуу байлээ шүү. Яна. Oh my god. Би tripping boy. Нөгөөх чинь 0 орчлоо. Таныг асуугаад байна лээ шүү. Аа хэн аа нөгөө загвар өмсөгч үү? Оо ах нь тэнд ном моригчгаж. Зүгээр л ном моригчгаж надад тэр загвар өмс ямар хаваа байх вэ дээ. Амжилт хүсье Big Man. Май цэцэг гарын үсгээ өгөөч. Аа шал тэнэг ч юм уу? Төгсөв. Энэ номыг дуусгасанд баярлалаа. Та одоо яаж мөнгөтэй болох тухай мэдлээ. Энэ номон дээр чи яаж мөнгөтэй болохыг заагаад хаанаас мөнгө олохыг заасангүй штэ. Одоо хаанаас мөнгөтэй болох вэ? Номыг аваарай. 29 төгрөг гинүү? Анаач мөнгөтэй болохын тулд мөнгө хэрэг болох гэж дэмий цагийн гарз. Аав ээж хоёр хаанаас мөнгө олдог юм бол доо? Дракулд ганц дайсан бий. Яа, ухлаа. Дракул versus зүгээр л пранк штэ bro. Дракул versus пранк штэ. Өдөр бүр гарч байна. Мөнгөний периодод дуусах мэтээ. Хинээс мөнгөтэй болох вэ ном Харви Кинегээ номын дэлгүүрт 39 төгрөг худалдаанд гарлаа. Яг би та нарт номныхоо 29 дугаар нууцыг үнэгүй хэлье. Энэ бол ажил хийх, таныг ажилд зуучилж байна. Доор байгаа дугаар руу залгаарай. Сохор хүн ажилд авахгүй. Ажил тийм ээ. Байна уу? Би ажил хийх гэсэн. Ажил хүрээ гэж. За, би яваад очъё. Буцаагаад өгчих юм чинь хулгай биш шүү дээ. Ламбагийнхуудаа. Оо, наа миний хөө. Жамжимээ. Үх. Оо, миний хүү залгаж ажил асуусан юм уу? Тийм ээ, ажил нугалахаар ирлээ. Иви, иви. Намбай гэж хүүхэд найзындаа хоноод алга болчих юм. Эмээ нь фермдээ хэдэн хашаа хийхэд үүлээ үүдэж тарна. Хашаа барихыг жинхэнэ чадна шүү, эмээ. Иш миний муу хүү. Баярлалаа. Ажил хийвэл ам тасна. Эмээ нь боорцог хараад ирье. Миний хүү жоохон амраад тав. Жоо боолцог өгчөөч. Үдэ удаас хийгээ тогсоод ирвэ чи. Эртхэн явж ажлаа дуусгая. Иви дээ, иви би нэг гэж. За, бай, чао. Энд жаа үлдээч. За, одоо боллоо миний хүү. Ойлголоо, эмээ. Цаг хэд болж байна? Цалин o'clock. Оо, тийш та, тийш. Эмээ бүр мартамхай болцор. За, май. Эмээ авдар авахад ийм л чихэр боллоо. Баярлалаа, эмээ. Гэхдээ би цалингаа мөнгөөр авч болох уу? Цалин? Эмээ, энэ таны дугаар мөн биз дээ? Наа чи мал цүнхийн дугаар хүүхээ. Өө, ажлын зарын дугаарыг буруу харуулаад биччихсэн юм байна л даа. Эйс, чаавас. За, май. Эмээд нь ийм л жоош байна та. За яах нь вэ, эмээ? За баярлалаа. Энүүгээр ганц ч өндөг авч хүрэхгүй юм байна. Бинго! Яа, яг очлоо. Ахиад нэг тоглож яг очлоо. Сүржмаа. Алив би нэг үзье дээ. Мөнгө дуусчлаа. Яаж мөнгө олох вэ? Андаа хоёулаа Фернандо тоглоо уучихсан юм шиг наадах хийж дараа өөр юм тоглоё. За андаа. Хулгайч хүүхдийн хурууг нь тайрнаа. Яана, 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 яана. Мацгуу дахин хааж. Аха. Мосгоонууд гидэлтэй ингээд өндгөөр нь хийж байна. Өнөөдөр чиний азтай өдөр бололтой. Шаваа тоо мэдж авлаа. Намайг ойлгоорой. Би ч гэсэн гэртэй хүн. Ийм амархан байсан гэж үү? Гэхдээ хулгай хийгч чинь хөдөлмөр штэ. Хүн хөдөлмөрлөвөл хүссэндээ хүрдэг гэдэг байх аа. Амттай дахиа байна шүү. Норвоо хазар дээр чинь цус уу? Аа үгүй ээ. Хашааны будаг үсэрч гэж. Норвын шарсан өндөг нэг л амттай болоод байх юм. Өө мэдээ. Миний хараа муудчихсан юм байх даа. Би явж том зурагт аваад ирье. Аав, би аваад ирье. Аа, найдаа ирж байна. Би онгойлгочихъя. Хёндон, Жамжи эгчийн азарган дахиад алга болчих. Чи хэрэг мөрдөх үү? Мэдээ шагналтай. Лай. Чамд мөнгө хэрэггүй юм уу? Харин л дээ. Нэг кофе жанагчийн мөнгө ч илүүдэхгүй л дээ. Яндон, чи яаж ажил хийхгүй амьдраад байна? Юу гэсэн үг вэ? Чи намайг Жамжи эгчийн тахиаг хулгайлсан гэж хардаад байгаа юм биш үсттэй? Юу гэж дээ? Зүгээр л нөгөө 7 хоногийн өмнө зээлсэн таваа өгөх юм болов уу л гэж асуух гээд. Буржмаа эгч ээ. Та 5 төгрөг зээлэхгүй биз? Хөвчийнхээ дөрвчээс авчих уу? Мэ найдаагаа. Өө баярлалаа. За, норвоо.